자, 삼면허. 자, 삼면허. За та бүхэнд энэ орой мэндийг хүргье. За ингээд 7 хоног болгоны баасан гарагийн үдэш та бүхэндээ бэлтгэн хүргэж байгаа олондоогийн маань зочин эмч нэвтрүүлгийнхаа нэг шинэхэн дугаарыг бид хоёр одоо ийм одоо гоё газараас бэлтгэн хүргэхэд бэлэн болоод байна. За ингээд монголчуудын мэдээлэл нэгдсэн сайт олондоо.com сайтыг үзэгч уншигч та бүхэн маань нэг шинэхэн дугаараа үлээн авахд бэлдээрэй. За та нар хаана ирсэн бэлээ? Бид нар одоо яг одоо Роин гэдэг эмэгтэйчүүдийн эмнэлэг дээр ирсэн байна. Канадад байрлах. Өнөөдөр бид нар энэ эмнэлгийн талаар танилцуулахаас гадна та бүхэнд эмэгтэйчүүдтэй болон бүсгүйчүүдийнхээ өмнө тулгардаг олон толгомц асуудлуудыг шийдвэрлэх тэр гарч байгаа. Тийм үзэл байна. За энэ эмнэлэг рүү орох уу? За тэгээд бүгд эмнэлэгээ ууцгаая. Бай. За ингээд ийм сайхан газар өрөлдсөн ирээд байна. За хүмүүс байгаа учраас товчхон танилцуулаад эмчтэйгээ уулзахаар явсан дээр хаа гэж бодож байна. За энэ Руэн гэж эмнэлэг маань Солонгос улсын эмэгтэйчүүдийн тэр одоо эмэгтэйчүүдийн тийм бис заслын гэсэн тийм нарийн мэрэгжлийн одоо ийм эмнэлэг гэж танилцуулсан. Эмэгтэйчүүдийн бүх асуудлуудыг шийдвэрлэх боломжтой. 14-5-6 ийм одоо салбар эмнэлэгтэй. Тэрнийх нь одоо Солонгос улсын Сөүл хотын Ханнам дүүрт байрладаг төв салбар дээр одоо бид бүхэн хүрэлцэн хийж байна. За одоо ингээд зочин эмчтэйгээ уулзсан. Эмч маань одоо гараад ирэх. Тэгээд бүтээр та бүхэнд эмэгтэйчүүдийн хаан сонирхсан асуултанд хариулт өгөх зөвлөгөө өгөх болно. 안녕하세요. 반갑습니다. 산부인과 오신 걸 환영합니다. 자, 분들이 계신 맛이 발사하겠죠? За ингээд та бүхэн танилцуулъя. Өнөөдрийн маань одоо олондоо зочин эмч нэвтрүүлгийн маань энэ 7 хоногийн зочин эмч Руэн эмэгтэйчүүдийн эмнэлгийн эмэгтэйчүүд их барихын нарийн мэрэгжлийн эмч 최예진 гэж эмч байна. 안녕하세요. 최예진입니다. 반갑습니다. 자, 오픈다 발사. 네, 저희 시청자분들한테 인사 말씀 한번 부탁드리겠습니다. 안녕하세요. 로엔 산부인과 최예진 원장입니다. 여기 오신 것을 환영하고요. 로엔 산부인과는 전국에 15개 지점을 가지고 있는 최대 산부인과 네트워크입니다. За та бүхэнд өнөөдөр мэндийг хүргье. Манай эмэгтэй ирсэнд маш баярлалаа тавтан морилно гэж байна. За энэ Руэн гэж эмэгтэйчүүдийн эмнэлэг маань Солонгос улсынхаа нийт одоо олон хотуудад нийлээд 15 ийм салбар эмнэлэгтэй ийм 네트워크 эмэгтэйчүүдийн эмнэлэг байгаамаа гэж танилцуулж байна. 네, 그러면 저희 이제 방으로 들어가서 좀 자세한 얘기를 할까요? 가시죠. өргөлчдүүд та бүхэндээ эмчтэйгээ өрөөнд ороод байна. 자, 앉으십시오. 자, 망아, 또 뭐냐서 거기 없지노. 자, 마스크. 마스크 앞초. 마스크를 좀 빼고 얘기를 해야 될 것 같아요. 네, 코로나 때문에 죽겠습니다. 힘들죠? 더운데 마스크까지 끼느라. 그러니까 빨리 끝났으면 좋겠어요. 네. 자, 이제 다 бүхэнд 또 сайн сонсогдохгүй байж магадгүй учраас 아주나 마스크 аваад одоо яриагаа өргөжлүүлье гэж шийдлээ. 마스크 эшин төвчөө. За 이제 다 бүхэнд сая 최예진 эмчигээ танилцуулсан. За ингээд хоёулаа одоо ярианд шууд орох уу? За, тэгээд бидний өнөөдрийн бүсгүйчүүд маань бас онцгой эмэгтэйчүүд маань бас солонгос ажиллаж амьдарч байгаа хүмүүс маань бидний ярианд анхаарлаа хандуулаарай. Өнөөдөр та бүхэн маш хэрэгтэй зөвлөгөө бидний хөрвүүлээд байна. За өнөөдөр бол энэ Руэн гэж эмэгтэйчүүдийн эмнэлэг маань манай Солонгос монголчуудын мэдээлэл нэгдсэн сайт олондоо.com сайттай маань одоо хамтран ажиллах ийм одоо хамтран ажиллагч байгууллага болсон байгаа. За үүнийхээ хүрээнд одоо монголчууд зориулсан одоо Солонгос ажиллаж монгол эмэгтэйчүүдэд зориулсан одоо тийм үйлчлэгээнүүд Монголтой сайхан үнээр үзүүлэх байх одоо ийм одоо болсон байгаа байлээ. Тийм учраас энэ эмнэлгийн талаар ерөнхийд нь ямар үздэг онцлогоо эмчилгээ те юу хийдгүү тэр талаар та бүхэндээ бас нарийн мэдээлэл өгье гэж бодож байна. 네. 네, 병원에 대해서 좀 저희가 우선은 병원에 간략한 관리 다루기 좀 길게 자세한 소개를 물론 이제 산부인과 병원이라고 하면 좀 무슨 치료를 하는 무슨 질병을 치료하는 어떤 병원인지
네. 오시는 특히 한국에 거주하고 있는 몽골 분들이 많은데 그분들이 이제 어떠한 어려움이 있을 때 이 병원에 오면 어떤 치료를 받을 수가 있는지 네. 자세하게 좀 말씀을 할 수 있는 것 같습니다. 일단 제 소개부터 드리면 예. 저는 이제 산부인과 전문의 자격증을 가지고 있고 실제로 이제 여성분들이 볼 수 있는 모든 질환에 대해서 이 병원에서 와서 도움을 얻으실 수 있다고 생각을 하는데요. 일단은 젊은 여성들이 산부인과라고 하면 상과 이제 아기 받는 과라고만 많이들 생각을 하시는데 그렇지가 않아요. 여자들은 태어나서부터 임신을 할 때 가고 애 낳을 때 가는 병원 이게 아닙니까? 이지만 그거는 정말 일부에 속하는 거고 예. 한 달에 한 번씩 여자들은 남자랑 다른 생리를 하는데 그런 것들이 많이 피곤하면 불규칙할 수가 있고요. 힘들 수가 있고요. 출혈도 있을 수가 있고 그런 데 대해서 내 몸에 이상이 생기면 언제든지 오셔서 뭔가 이상한지를 확인을 하실 수가 있어요. 오셔서 초음파 검사도 하고 또 거기에 따른 질 분비물이라던가 냄새가 난다던가 그런 것들도 오셔서 질염에 대한 검사도 또 해볼 수가 있고 혹은 조금 사생활적, 비밀적인 부분들 남자들과의 관계라던가 남편분과의 관계라던가 또 아기를 낳기 위해서 준비할 때 있을 수 있는 여러 가지 애로사항에 대해서 오셔서 언제든지 편하게 상담을 하시면 좋을 것 같고요. 혹은 또 이제 젊은 여성들 외에 나이가 들면서 요즘에 나이가 든 여성분들도 많은데 생리가 끊기면서 호르몬 변화가 많이 찾아와요. 그러면 오셔서 폐경에 대한 진단이나 검진을 하고 약을 받으실 수 있고요. 또 이제 저희 산부인과의 특징적인 너무 것이 길게 있는데요. 얘기하면 너무 길게 얘기하면 깜빡할 것 같아요. 짧게 얘기를 해야 될 것 같아요. За энэ шиман өөрийгөө хамгийн түрүүдээ танилцуулж байна л та. За би одоо эмэгтэйчүүдийн эмч. За тэгээ зөвхөн одоо эмэгтэйчүүд гэхээр хүмүүс одоо зүгээр нэг хүүхэд гаргаж 여기 일주일들이 와도 되시는데 일주일들 와도 지금 스마 터라 아주 우주들 걔네 혹 가라 어쨌든 그저 아주 뜻이대 이때 이게 지금 тэгэхээр одоо эмэгтэй хүн гэдэг бол төрсэн цагаасаа эхлүүлээд одоо эмэгтэйчүүдийн эмнэлгээр үзүүлж явах хэрэгтэй. За яагаад вэ гэхээр онцгой эмэгтэй хүн сар болгон одоо биений юм ирдэг. Тэгээ янз бүрийн тэрнээсээ болоод олон асуудлууд гарч идэг. Дээрээс нь эмэгтэй хүний одоо эмэгтэйчүүдийн асуудал гэдэг нь зүгээр л нэг яг өвдөхөөрөө ирдэг ийм зүйл бол биш байна шүү дээ. Ер нь бол сардаа нэг удаа бид нар одоо байн ирж одоо татан үзлэгт ингээд орж явах хэрэгтэй. За дээрээс нь эмэгтэйчүүд болон одоо гэрэлсэн эмэгтэйчүүд асуудал үүсгэхээс гадна одоо нас явах тусмаа эмэгтэйчүүдэд бас ингээд гормоны өөрчлөлт янз бүрийн асуудлуудаас одоо ингээд цар болгон ойрхон янз бүрийн өөрчлөлтүүд гардаг. За тэгэхээр тэр болгонд одоо ингээд гадаадд байгаа гэдэг утгаараа за ингээд арга цай гэхгүйгээр ингээд гадаад байгаа ч гэсэндээ ирээд үзүүлээ зөвлөгөө аваад эмчлүүлээд ингээд юм явах боломжтой гэж манай эмчнэр хэлж байна тий. 네. 그다음에 그래서 여성의 일반적인 모든 질환들 불편한 게 있으면 언제든지 오시면 됩니다. 그런 것도 다 치료가 가능하고 그렇죠. 그다음에 불편한 게 또 여자들은 조금 시크릿한 부분들이 있는데 소음순이라던가 관계할 때 질 성형이라던가 그런 모양들 그다음에 좀 불편한 이렇게 좀 넓어진 아기 낳고 나서 넓어진 그런 느낌이라던가 그다음에 소변을 볼 때 남자들에 비해서 요도가 짧기 때문에 뭔가 좀 새는 느낌이 들거나 요실금 같은 증상들이 있을 수가 있어요. 그것에 대해서 수술적으로 교정도 가능하고 레이저 치료, 기타 여러 가지 방법들로 저희가 많은 도움을 드릴 수가 있어요. 자, diyalisin одоо саяны ярьсан тийм ээ. Diyalisin болон гэрлээг болон эмэгтэйчүүдийн одоо сар болгон үүсдэг тэр асуудлаас гадна тийм ээ. Зөндөө олон асуудлуудыг шийддэг юм байна шүү дээ. Бас сайн юм ярьж байна. Бид бас бас ярьж байна. Дээрээс нь нөгөө нэг төрсний дараах одоо эмэгтэйчүүд ч одоо ингээд доогоороо төрөх юм бол одоо тэрний дараа хүүхд гарсны дараа ч гэсэн янз бүрийн проблемууд үүсдэг. Тэрийг болохоор ингээд за ингээд хүүхд төрөлцсөн л эмчин гээд ингээд явах биш. Ирээд лазераар эмчилж болно гэж байна. Хэрвээ ямар нэг хэн нэгэнтэй одоо хуваалцмаар бол эмэгтэйчүүдтэй холбоотой тийм нарийн ширийн өвдөлттэй хүнд ярихад ийгүү тийм мэдрэмж төрүүлж байгаа асуудлууд байх юм бол хизээч хамаагүй эмнэлэг дээр ирээд эмчтэй уулзаад бүх проблемуудыг шийдвэрлэх боломж байгаа гэдгийг бас хэлж байна. Тэрээс төрсөн эмэгтэйчүүд бас нөгөө сая ярьлаа шүү дээ. Шээс цад гарах гэж байна. Шээс цад гарсан байх юм бол асуудал байдаг ч шүү дээ. Шээс цад гарсан байх юм бол эмчлэн гэж байна тийм ээ. Тэрийг бол янз бүрээр эмчлэн гэж байна. Лазераар эмчилж болно гэж хийж болно гэж байна. Ийм болон ингээд шатчтанд нь онцлоод эмчлэх юм аргууд байдаг шүү. Тийм болохоор эмэгтэйчүүд одоо нуугдах гэхгүй те ямар нэг проблем гарлаа гэдэг нь нуугдах юм уу төвчж өнгөрөх юм уу тийм зүйл байхгүйгээр зэт манай энэ хийж болно.
저는 뭐 산부인과 병원에 그래서 정말로 진짜 이제 임신하면 가고 애 낳으러 가는 병원인 줄 알았는데 맞아요. 상당히 많은 거를 이제 할 수 있는 그런 병원이라는 걸 알게 됐습니다. 그러면 저도 그렇고 저 같은 분들도 그렇고 이해가 좀 부족한 부분이 많을 것 같아요. 그렇죠. 좀 하나하나 조금 설명이 좀 들어가지면 어떨까 싶어요. 예를 들어서 이제 아까 이렇게 월마다 와서 여러 가지 검사하고 치료한다고 그랬잖아요. 그 정확히 어떠한 검사를 말하는 건지 어떤 치료를 말하는 건지 좀 이렇게 지속적으로 하는 네. 뭐 검사 같은 거는 뭐 외국에 나가 있는 여성분들이 주로 그렇죠. 본국에 있을 때는 그냥 맞아요. 치료를 잘 받고 있다가 갑자기 외국에 나가 있으면 받기 네, 어려워요. 그죠 어렵고 뭐 네. 그런 것들이잖아요. 일단은 자궁에 대한 구조를 알아야 될 거죠. 그러면은 내가 눈으로 보지 못하는 건 초음파를 볼 수가 있어요. 오셔서 초음파로 뭐 문제 내가 있나? 그렇죠. 뭔가 혹 같은 게 있는지 음. 아니면은 지금 내 상황이 어떤지 내막이나 자궁이나 모양이 어떤지들을 볼 수 있는 게 초음파 검사가 있고요. 그리고 여자들은 1년에 한 번씩은 자궁경부암에 대한 검사를 받게 돼 있어요. 그렇죠. 자궁은 자궁 밑에 있는 경부 쪽에 있는 질환인데 여성들한테 흔한 암 질환이기 때문에 이쪽에 있는 이제 여기는 초음파로 보고 여기는 자궁경부 암 검사를 통해서 매년 검사를 받게 되고 이제 질 안에 있는 분비물이나 이상 소견들 아까 말했듯이 소음층 모양이 이상한지 질 이완증이 있는지 아니면 이 위에 요도 같은 것들이 늘어져서 요실금 같은 것들이 있는지를 봐서 전반적인 판단을 하는 것이 가장 기본 생각을 하시면 될 것 같아요. За ер нь бол савны бол дотор яхаг бол эмэгтэйчүүдэд ер нь бол заавал нэг хийлгэж авах хэрэгтэй. За тэр дундаа бүр жилдээ заавал нэг удаа одоо юу гэх хавдрын шинжилгээ. Уман хүзүүний хавдрын шинжилгээг бол ингээд заавал өгж авах хэрэгтэй. За тэгээ тэрнээс жоохон дооших юм бол одоо янз бүрийн одоо үнэртэй юм гарах ч юм уу одоо тийм тохиолдол хэлэх юм бол одоо юу гэх уман хүзүүний талаарх шинжилгээнүүдийг бүгдийг өгж авах хэрэгтэй гэж байна. А тэгээ энэ нь болохоор бүгдийг нь манай нэмэлт хийх боломжтой гэж дотор талын эхогийн үзэх боломжтой хавдрын одоо шинжилгээнүүдийг авах боломжтой. Дээрээс нь одоо гарч ирж байгаа ямар нэг асуудлуудыг шинжилгээд ямар хөтөлбөрөөр тодорхойлж өгөх боломжтой гэж байна. 그리고 또 할 게 되게 많은데. 또 말씀 계속 하세요. 할 말이 아직 안 많은데? 끝났어요? 네, 굉장히 네. 많아요. 이건 정말 기본이고. Энэ бүр зүгээр хамгийн ихэнх одоо бүр байна. Одоо хийх эмэгтэйчүүдийн эмнэлэг гэхээр ч би бодчихлаа шүү дээ. Жинхэнэ түрүүний хэлснээр дээ. Хүүхэд жирэмсэн болохдоо л очиод үзүүлж байгаа хүүхдээ гаргахад эмнэлэг гэж бодоод байгаа шүү дээ. Гэсэн чи одоо сая үнэхээр одоо ийм ихтэй байт юм биш үү? Тэгэл одоо энэ чинь эхогоор одоо энэ савны бүтцийг хардаг гэж юм те хавдрын шинжилгээ хийдэг л гэж янз бүрийн асуудлыг бүгд илрүүлдэг гэж байна. Гэхдээ эн чинь юу ч биш. Хамгийн энгийн зүйл. Өшөө бас дөндөө одоо ярьж хэлэх зүйлүүд байгаа гэж байна. 뭐가 있을까요? 이거 말고. 또 뭐가 있을까요? 자, 임신에 대한 건 뺄게요. 당연히 산부인과에 당연히. 오실 테니까. 그리고 나서 이제 여성 성형 수술에 대한 것도 설명을 드렸고, 그렇죠. 혹시 이제 그 다음에는 혹이 생겼어요. 자궁에 근종 같은 것들이 여자들은 흔하게 있단 말이에요. 그럼 이거를 그렇죠. 이제 우리는 큰 병원을 가서 수술을 해야 된다고 생각을 하지만 레이저 치료를 할 수도 있고, 약물 치료도 할 수 있고, 이제 내가 어떤 상황인지에 대해서 판단을 할 수가 있겠죠. 분비물이 안 좋아요. 분비물을 봤더니 분비물이 안 좋으면 혹시나 나한테 나병균이 있는지 남자친구랑 파트너랑 치료를 해야 되는지로 확인을 같이 할 수 있어서 요즘에는 남성분들하고 같이 오게 될 거고요. 남자분 들고 가요? 그럼요. 남자친구랑 손잡고 오고 남편분 같이 오고 우리는 같이 올 수가 있고 그 다음에 피임. 이제 임신을 준비해야 되는데 안 해야 되시는 분들도 있어요. 그렇죠. 그러면은 이제 혹시나 미리 피임을 준비하러 상담을 오실 수도 있고 그 다음에 혹시 실수를 했으면 오셔서 저희가 도와드릴 수 있는 사후 피임 약이나 루프 같은 것들도 도와드릴 수가 있고요. би амьдралаар хөрвч юм. 야, Ер нь 누구 왜 냈죠? 근데 그 일사스 хийх гэнэ яадаг гэнэ. Шинэ хэлтэй. Тийм. Ерөнхийдөө болохоор эмэгтэйний одоо энэ саун дотор ийм ургацгууд ингээд янз бүрийн байдлаар үүсчихсэн байдаг. Тийм үүссэн байдаг гэж байна. Тийм бол хүмүүс одоо ихэнх нь болохоор ийм ургацг үүсчих юм бол заавал одоо том их сургууль тэмдэг очих хэрэгтэй. Одоо хаалгаанд орох хэрэгтэй гэж боддог л одоо ингээд шинжлэх ухаангаа одоо эмнэлгийн салбар хамаагүй хөгжөөд одоо лазераар эмчилгээ болсон гэж байна. Бас ингээд ийм өгөөд одоо янзлцдаг болсон гэж байна. Дээрээс нь энэ талын одоо эмчилгээнүүдийг бүгдийг нь манай эмнэлэг үзүүлэх боломжтой. Энэ юм бас хийх юм байна. Хийдэг юм байна. За тийм бодлоо дээрээс нь жирэмслэлтэй холбоотойгоор гэх юм бол та хоёроо жирэмслэхгүй байхыг одоо хүсэх юм бол янз бүрийн спрей одоо эмийн зөвлөгөө ч юм уу тэ спрей таахгүй ч юм уу ийм асуудал байх юм бол та бас энэ нэмэр рүү хурж ирж асуудлыг шийдэх гэж болно. Дээрээс нь
одоо эмэгтэй хүнээс одоо нөгөө бэлгийн харьцаанд орж байгаа юм гэх юм уу те хоёулаа хамтдаа ирээд бас зөвлөө авч болно гэж шүү дээ. Ямар нэг одоо хүчин ч юм уу вирус ч юм уу ийм зүйл ирсэн тохиолдол тийм ээ. Эмэгтэй хүн шинжилгээ өгөөд ямар нэгэн аюултай вирус илэрх юм бол хүүхдтэйгээ хамтдаа ирж эмчилгээ хийдэг гэж шүү. Хоёулаа ирээд эмчилгээ хийлгэх юм боломж нэг байдгаа гэдэг юм тийм ээ. За тэгээд дээрэс нь эмэгтэйчүүд төлөвлөгөөтэй жимслэх болон одоо төлөвлөгөөгөө санамсрахгүй байдлын жирэмслэлтийн тал дээр ямар нэг асуудлууд одоо тулгарх юм бол аль алин дээр нь одоо бид нар тусламж тавханд одоо үзүүлэх юм. Сая нэг юу ярьж 사후 비임약 설명 좀 부탁드립니다. 사후 피임약 중요합니다. 제가 피임법에 대해서 간단하게 설명을 좀 드리면 일단은 새로운 세계를 좀 듣고 있습니다. 일단은 제일 중요한 건 미리 피임을 해야겠죠. 이제 그렇죠. 약국 가거나 그러면 모를 수가 있어요. 잘. 그럼 생리를 시작할 때 오셔서 이제 이번 주기에는 어떻게 피임할지 먼저 상담을 하시고 근데 못할 수 있어요. 예기치 못한 상황이 벌어졌을 그렇죠. 때는 오셔서 사후 피임약에 대한 거를 설명을 드리시면 되는데 일단은 제일 중요한 건 관계를 한 후에 예. 120시간 내에 120시간. 최대한 빨리 5일 5일. 근데 약에 따라 달라요. 3일도 있고. 3일. 그래서 최대한 빨리 오셔서 내가 약을 먹을 수 있는 상태인지 약을 먹어야 될 건지 초음파도 보시고 확인을 하고 알맞게 처방을 받으시고 거기에 따른 내가 걱정되는 것들이 있잖아요. 부작용. 물론 좋진 않아요. 그렇지만 원천은 임신보다 낫다는 판단이 든다면 상담하에 약을 처방받으시는 게 가장 좋고요. 자, 사이비 асуултаа 사후 비임 гэдэг чинь одоо бэлгийн харьцааны дараах үеийн одоо жимсэлтэй хамгаалах аргууд гэсэн үг шүү дээ. Тийм хаж ярьчихсан тодор асуудал шүү дээ. Нэмээ энэ юу яриад байна вэ та гэж. Тэгсэн чи юу тайлбарч чинь нэмээ жимсэлтэй олгоор байдаг гэж юм. За жирэмслээс сэргийлэх маш олон аргууд байдгийн нэг нь бэлгийн харьцаанд орсны дараа одоо ийм ууж өөрөөрөө хамгаалах гэж ойлгож болох юм шиг санаанд бэлгийн харьцаанд орчлоо гэж бодох юм тийм. Тийм бол хэрвээ хамгийн түрүүлээд хүмүүс болохоор имийн сангаас очиж янз бүрийн юм аваад шүү дээ. Тэгэж бол ерөөсөй болохгүй. Яа тэгэхээр энэ юм өөрөө одоо 부작용 гэдэг чинь тийм ч тийм ээ одоо дараах тийм үр дагаврууд аяг хорт үр нөлөө амар өндөр өө. За 3 хоногийн дараа бидгээс насны дараа 3 хоногийн дараа уудаг юм байдаг гэж 5 хоногийн дараа уудаг юм байдаг гэж тийм үү. Тэрийг уухтай болох юм бол яг эмчтэр ирээд одоо үзүүлээд яг зөвлөгөө аваад тэрний дагуу зөв одоо тэгээд дарааллын заавартайгаар уух юм бол ямар нэг асуудал ингээд учрахгүйгээр энэ асуудлыг шийдвэрлэж болдог. Тэгэхгүйгээр зүгээр одоо хин нэгээс сонсон сураг эсвэл эмийн санчаас очиод ингээ аваад өгөх ийм тохиолдол үүсэх юм бол их аюултай ноцтой зүйл байдаг шүү гэдэг. Тэгээ сая миний эмчийн яриас гоё од сонсон зүйл юу вэ гэхээр эмэгтэйчүүд маань одоо жимсэл санамс одоо төлөвлөгөөгүй жимсэлтээс одоо усан сэргийлэхийн тулд эхлээд эмчтэй ярьж үзүүлдэг гэж үзүүлээд яхад харуулаад за энэ сард та одоо юу тийм ээ одоо ийм үе бэлгээс орох юм бол жимсэн болох болно шүү гэдэг тэр мэдээллүүд авчдаг юм байна шүү дээ. Тийм учраас эмэгтэй хүн өөрийгөө эмчтэй байх юмулаа за одоо энэ сард танд одоо эдгээр өдрүүдэд эрсдэлтэй байх нь шүү. Бэлгийн харьцаас одоо зайлсхийгээрэй гэдэг ингээд хэлээд өгчдөг гэж юм тийм ээ. Яг нөгөө нэг тэр зүг хэлэх юм. Манай халиндаа үтгэх гэж ярьдаг. халиндаарыг хүртэлтэй гэсэн одоо зүгээр нөгөө одоо өөрийнхөө дураар гэхгүйгээр зүгээр эмчээс ирээд зөвлөгөө аваад гэсэн гэж хүртэх юм бол илүү маш найдвартай болох. найдвартай тийм найдвартай календар. Би бас санахч асуух тань эмчээс чи хэлээд очоод өгөхгүй юу. Юу нэг сайн эмэгтэй хүмүүсийн одоо висацийн талаар ярьлаа шүү дээ. Тэгээ олон төрлийн эмэгтэй хүн төрлийн дараа сая тийм ээ айгүй олон юм барилдаад үүсдэг одоо шээс тусгандаг байдаг тийм ээ ингээд өөрийн мэдлэгөө шээдэг байдаг юм асуудал үүсдэг юм учраас зөндөө олон төрлийн висацлууд хийдэг гэдэг ингээд ярьчлаа. Тэр талаар нь бас жоохон үзэгчтэй мэдээлэл авч өгвөл яасан гэж бодож байна. 여성분들이 이렇게 산후에 애 낳고 나서는 좀 문제들이 많이 생기잖아요. 예를 들면 소변 볼 때는 조금 이렇게 생각 없이 소변 조금 맞아요. 뭐 여러 가지 이렇게 문제들이 생기는데 그런 거 아까 수술이 있다고 잠깐 말씀하셨는데 그 수술에 대해서 좀 궁금합니다. 맞아요. 일단은 아기를 낳으면서 질 근육이 확 늘어나요. 그리고 수축력이 있어서 돌아오는데 이게 젊을 때는 괜찮지만 나이가 들면서 늘어났던 게 힘을 못 받쳐준단 말이에요. 그러면은 위에 있는 요도도 조금 늘어져서 소변이 기침할 때 새는 거, 무거운 물건을 들 때 새는 거. 그래서 이게 심해지면 대인 기피증도 좀 올 수가 있고요. 일상생활 운동도 힘들어질 수가 있어요. 그래서 이 소변에 대한 근육을 강화시켜주는 거,
그 다음에 이제 추후에 남편과 관계를 하셔야 되는데 이게 늘어져 있으면 둘 다 만족을 못해서 이게 중요한 부분이잖아요. 그래서 이런 만족을 못하시는 분들한테 질 근육을 복원을 시켜주는 수술, 혹은 이제 약간의 그냥 이완증만 있다 그러면 레이저라던가 안에 넣는 필러 같은 것들도 있어요. 시술로. 그렇죠. 가볍게. 수술이 무서우신 분들이 있잖아요. 예. 대신에 시술은 간단하게 할 수 있는 방법도 있어서 그것도 마찬가지 본인한테 맞는 방법을 저희가 도와드릴 수가 있어요. За ингэж тийм ээ. Гоё сонирхолтой биш. Төрсний дараа эмэгтэй хүмүүс чинь мэдээж та бүхэн доогоороо төлөвлөж чинь өглөө өтрөөч одоо тийм ээ хэдэн 10 дахин дот сунж тараа штэ тийм ээ ингэ сунаад хүүхдийг гаргадаг. Тэгэхээр уулмаар ашигтай юм байна. Гэхдээ одоо 100% босоод ашиг штэ. Өөрөөхөө болохгүй. Дээрээс нь насаах тусам тэр чинь улам бас ингэ судардаг гэж юм тийм ээ. Тэгэхээр нөгөө тэр болцоо сударчаар нөгөө шээсний сууг энэ судаж унж орж ирээд тэгээ эмэгтэй хүн ханаас найтах Ийм тамир хийх. За тэгээд өөр сая хүнжим өргөх. Хүнжим өргөх. Ийм их хүмүүсд ингээд өөрийн мэдлэгөө ингээд шээс сарих гэдэг яадаг тийм ээ. Ийм асуудлууд насаах тусам улам их үүсдэг. Тийм учраас олон мэдлэгийн аргуудаар одоо ингээд зүйл засдаг аа гэж. Янз бүрийн арга үүдэг гэж шүү дээ. Сая хэлж тийм ээ. Лазераар янзалж болно гэж байна. Жижигхэн одоо мис ажилбар биш одоо юу гэж хэлэх вэ шийдвэр чинь. Мис ажилбар юм да. Хөхөө мис ажилбараар гэх юм уу тий. Эсвэл бүр ингээд одоо сунцсан байгаа бол ингээд дотор нь жижигхэн одоо фильтр тариа. Фильтр ингээд тариа хийж агшаах ч юм уу тий. Лазераар эмчлэх. За усаас хийхгүйгээр бас ингээд хэрэг арга байдаг гэж шүү дээ тийм ээ. Яг ямар шатанда байгаа шалтгаалуулаад хийж явдаг тийм арга байдаг. Тэр талаар Тэр бүх төрлийн одоо мис заслын гүйцэтгэх бол бас энэ юм үзүүлэх юм байна. үзүүлэхээс гадна хийж өгөх. Хийж өгөх. Сайн бүгдийг тийм ээ. 아까 이렇게 말씀하셨던 시술이나 수술이 여기서 병원에서 진료가 가능하신가요? 그럼요. 강남점에 여성 수술 센터가 있어요. 저희가 전문적으로 모든 여성들이 오셔가지고 수술 상담을 하시고 혹은 타 병원에서 수술을 하시고 나서 또 뭔가 불편감이 생겼을 때 재수술도 많이 하러 오시고요. 그 다음에 분만 말고 젊은 여성들한테도 소음순이 늘어지거나 그렇죠. 여러 가지 문제점들이 있을 수 있어요. 소음술에 대한 교정 수술, 그 다음에 아래쪽에 천연막 수술 같은 것들도 저희 병원에서 다 같이 하고 있어요. За одоо бидний байгаа газар чинь Руэн гэж эмнэлгийн Gangnam дээр байдаг. Gangnam дүүрэгт байдаг. Түс 강남역에 11 гарсан байна. тий. За энд бол саяны ярьсан бүх одоо эмэгтэйчүүд залуу охтууд зориулсан янз бүрийн эмчилгээнүүд одоо гэрэлсэн насны хүүхнүүд, ахуй насны хүүхнүүд зориулсан эмчилгээ, за саяны ярьсан янз бүрийн бяцлал байдаг юм тийм ээ. Энэ бүгдийг одоо хийж үйлчилж байгаа юм эмнэлгээ гэж хэлж байна. Энд эмэгтэйчүүд бяцлалын төв гэж сүүсүү центр гэж тийм ээ. Тийм төв бас тустай гэж ажилладаг аа гэж хэлж байна. Таны бүх одоо хийсэн асуудлуудыг шийдвэрлэх одоо энэхүү эмчилгээнүүд, хагалгаанууд бүгдээрээ энэ дотор хийгдэх боломжтой гэж байна шүү дээ. Наснасаа ангиллаасаа одоо ингэ хүн шалтгаалаад эмгтэй Би над бас нэг асуулт байна. Тэр юу гэхээр сайхан Монголд бас нэг хэсэг хийж байж байгаа болоод ажиллах асуудал байгаа шүү дээ. Сая тэр хавдар гэж ярьдаа шүү дээ. Умаа үзүү хавдар гэж. Умаа үзүү хорт хавдрын хэсэг вакцин гэж байдаг тийм үү? Вакцин. 자궁 경부암 예방 접종. За энийг Монголд нэг хэсэг чинь усаас мөнгө гаргахад хийж байж байгаа. Бараг л одоо тийм ээ охтод болгонд хийх ёстой гэж ярьж байгаа. Сүүлдээ нэг хийгээ болсон юм шиг л ийм болоод байгаа. Сая би үүдэнд харсан байхгүй тийм ээ. Бидний эмнэлэг бас тийм 예방 접종 хийдэг юм байна гэж. Тэгэхээр тэрийг одоо ямар насны эмэгтэй хүмүүс одоо хийх ёстой байдгийг миний мэдснээр би охтод харсанд нь хийдэг ч болоод дүн удлаа. 예방 접종에 대해서 조금 정확하게 설명해 주시면 그거 나이가 뭐 여성분들이나 뭐 나이 차이가 나이 수준에 따라서 뭐 제가 알기로는 아기 때부터 맞아야 되는 걸 알고 있어요. 근데 그거 사실은 맞아야 되는지 맞아요. 네. 이제 옛날에는 그 부작용이 많다고 해서 꺼려 있었어요. 근데 이제 소아 예방 접종이나 간염 예방 접종, 독감 예방 접종과 같은 부작용이 거의 동일하다고 보면 되기 때문에 안정성은 입증이 돼 있고요. 그래서 이제 가장 권고드리는 바는 성관계를 하기 전. 12살, 14살부터 국가에서 접종을 하고 있고요. 그만큼 안정성이 그거는 국가에서 그럼 무료로 해줍니까 안 되면? 그렇습니다. 그리고 넘어가면 돈을 내고. 그렇기는 한데 12살부터 하기는 한데 그거는 예전에 나왔던 사과 접종이기 때문에 무료 접종을 받으시는 분들도 최근에 나온 국가 좀 더 예방률이 높은 것을 그렇죠 재접종을 하게 돼 있어요. 그래서 관계를 하면 HPV라는 바이러스가 경부에 침투를 해서
HPV 바이러스가 HPV. 침투를 해요. 그러면은 여기서 활동을 하면서 암으로 가게 하는 바이러스이기 때문에 예방 접종을 함으로써 이 바이러스를 차단을 할 수가 있죠. 물론 이걸 맞았다고 하더라도 추후에 예방 접종을 하고 검사를 정기적으로 해주시는 건 중요합니다. 근데 그 4, 9가 무슨 뜻이죠? 이 HPV 종류가 되게 많아요. HPV 150가지가 종류가 그 네. 바이러스 종류가 바이러스가 인유두종 바이러스라고 하는 인유두종 바이러스인데 이 종류가 150가지가 넘는데 그 중에서 위험한 몇 가지가 있어요. 정말 위험한 몇 가지 그 중에 16번, 18번이라던가 아니면 암 말고도 성기의 사마귀를 일으키는 곰지름 그런 바이러스 6번, 11번 대표적인 바이러스가 있는데 그거를 사과는 4가지만 막아주고 국가는 그 외에 9가지를 5가지까지 막아주는 거. 그렇죠. 그래서 국가를 추가적으로 접종을 많이 하세요. За тэгэхээр би сая сонирхоод юм асуулаа тийм ээ нөгөө умаа хүчүү хорт хавдрын вакцины талаар болсон. Эсвэл зөвлөгөө авч чигээ. Өсөж байгаа хүмүүс бас хэрэгтэй мэдээлэл байгаа гэж бодлоо. Одоо манайх ч юм бол Монголд сая нэг хэсэг яг тэгж яригдчихсэн байхгүй. Улсаа төсөв гаргаад хийж ирсэн одоо болчихсон шүү Төсөв дээ. гаргаад охтуудтай хийж өгөөд одоо нөгөө нэг умаа хүзүүний хавдар тусахгүй гэдгээс хамгаалах юм вакцин хийлгэж байгаа. За тэгээд мэдээж вакцин ч угаасаа өөрөө читгэн вирус шүү дээ. Тэгэн гол нөгөө хүний бид ямар нэг байдлаар сөрөг мөлөө үзүүлнэ. Тэгэн гол хүмүүс ч одоо ингээд янз бүрийн юм талаа гэдэг ингээд бөөн асуудал гаргаад манайх ингээд нэгдсэн журмаар хийж чадахгүй одоо ч гэсэндээ энэ одоо хүмүүс бид Монгол эмэгтэйчүүдэд одоо хүн проблем байдаг. Тэгээд бид нар эмчээсээ сонирхоод асуудал одоо ер нь бол солонгост яадаг вэ гэсэн чинь эдний улс ерөөсө 12 наснаас эхлүүлээд бидний хязгаар өмнө хийгээд гинэ. Тэгэн гутал улсаас үнгүй гэдэг. Үнгүй. Тэгэхээр цаа HPV саагийн гэж шүү дээ. Тийм. Тэгэн гутлаа HPV гэдэг одоо энэ HPV гэж вирус юм. Тийм вирус болохоор бидний харьцаанд орчход юм бод одоо эмэгтэй хүний биед одоо үүсчдэг байна шүү дээ. Тэрийг эсэргүүцээ төрүүлээд ингээд хийчих юм бол одоо олон асуудлуудыг хааж өгдөг. Гэтэ энэ HPV гэдэг чинь одоо нэгэн төрлийн 150 төрлийн гэж шүү дээ. 150 төрлийн янзын одоо вирусыг Тэгэхээр тэндээс яг хүний биеинд нөгөө хорт нөлөө үзүүлдэг нь нэгэн төрлийн юм байна. 16, 15 ч гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр нөгөө дөрөв гэж HPV 4 гэдэг байгаа болохоор аюултай дөрвөн төрлийн вирусээс хамгаалдаг вакцин юм байна. Сүүлд бүр гоё нь одоо 9 гээд гарсан юм байна шүү дээ. 9 төрлийн вирусыг хаадаг гэж бүр аюултай вакцин гарсан байна гэсэн үг тийм ээ. Одоо дадлтад сайжруулсан тийм вакцин гарсан гинэ. Тэрийг болохоор хүмүүс өөрсдөө сонголтоор ингээд хийх. Мөнгөө төлж хийдэг юм байна. HPV саа дөрвөн төрлийг нь хаадаг вакцин болохоор улсаас тухайн наснд нь үнгүй ээжтэй юм байна. Яасан сайхан. Имлэг бас энийг хийж боломжтой. 근데 또 제가 궁금한 거 더 말씀드렸는데 뭐 모르고 지났어요. 지금 뭐 이렇게 다 성인됐어요. 애기도 낳았단 말이에요. 여자분이. 네. 그래도 그거 맞습니까? 맞습니다. 네, 아, 맞습니다. 맞아진다는 거죠. 옛날에는 이제 27세까지가 원래 27세 되게 점점 그때까지가 이제 승인이 예전에는 났었는데 이제 그 이후로 미국이나 이런 데서는 그 이후에도 성관계가 굉장히 활발하게 이루어지고 아까 말씀드렸듯이 HPV는 계속적으로 감염이 될 수가 있어요. 그리고 감염이 된 이후라도 얘네들을 억제를 해주고 번호가 많잖아요. 그게 좋죠. 이거 내가 9개가 다 걸린 게 아니잖아요. 그러니까 그 외의 것들에 대해서 예방을 해주기 때문에 이런 생각을 하시면 돼요. 이제 관계를 하는 데 대해서 위험을 낮춰주고 자궁 경부암에 대해서 언제든지 예방을 해줄 수 있어서 열이 없고 임신 가능성이 없다면 언제든지 접종을 하셔도 되고요. 중요한 거 이건 여자만 맞는 게 아니에요. 자궁 경부암 예방 접종이 아니라 HPV에 대한 예방 접종이기 때문에 남자도 맞으셔야 됩니다. 그렇죠. 사막이나 항문암에 대해서 예방을 해줄 수 있습니다. 항문암? 그렇죠. 거기 남 생깁니까? 그렇습니다. 같이 오셔서 접종을 무슨 이 암 녀석이 다 생기냐. 이미 거의 밑에 있는데. 예방하시면 돼요. HPV 바이러스 보여 어떤 어마어마한 хортовдрын вирусын одоо вакциныг болвол заавал насан бис аялал шүү дээ. Үгээд одоо мэдхгүй манай Монгол эмэгтэйчүүд тийм биз ингээд хүүхд гаргацсан том болсон байдаг шүү дээ. Энэ хойноо бас хийлгэх ёстой гэсэн чинь хийлгэх ёстой. Бүр шаардлагатай гэж байна. Олон жилийн өмнө тэр хөдөлгөөний байгууллагаас яг 27 наснаас өмнө хийлгэх гэдэг юм одоо журам бол байсан. Одоо бол тэгэхээр болчихсон гэж шүү дээ тийм ээ. Одоо ингээд ягаад гэвэл 9 төрлийн одоо хорт хавдраг үүсгэгч вирус хамгаалдаг учраас магадгүй одоо миний биеинд 2 нь орцсон 7 ороогүй байж болно шүү дээ. Тэгвэл энэ 7-оос нь хамгаална гэсэн. Тийм учраас насанд хүрсэн хүн ч гэсэн хийлгэсэн тохиолдолд ямар нэгэн байдлаар умаа үзүү хорт хавдраг тусах магадлалыг
тодорхой хэмжээнд бууруулж өгч байгаа учраас хэлэх ёстой. Нэрээс нэрхтэй ч. Бас нэг аймаар юм. Энэ чинь зөвхөн эмэгтэй хүн хийдэг вакцин биш гэж шүү дээ, тийм ээ. Үдчих хүмүүс таамж хэлэхэд эрчүүд маань бас одоо эмэгтэйний хамт очиод энэ вакциныг хийх ёстой гэж зөвлөж байна. Энэ чинь HPV вирус чинь эмэгтэй хүнд орохороо умаа үзэн холбоотой үүсгдэг. Эрэгтэйд нь болохоор тэр нэг осны нөх одоо аамус яамаар тийм. Аамусан дээр холбоотой үүсгдэг чинь. Тэгэхээр учраас нэг өгөж авах. Тийм. Тэгэхээр эл имгүү бол энэ вакциныг бол бас хийх хэрэгтэй байдаг юм байна. Стогой мэдээлэл тийм ээ. За энэ манай Канамын дээр байгаа одоо манай Роен самбын бадар ирээд ихтэй одоо аль аль нь ирээд энэ вакциныг бас хийх юм боломж бас байгаа юм шүү. Солонгос байгаа нэрээ тийм ээ. За ингээд Солонгос улсад монголчуудын мэдээлэл нэгдсэн сайт олондоо.com сайтаас доллар болгоны одоо баасан гарагт та бүхнийхээ эрүүл мэндийн боловсрол зориулж бэлтгэн өргөж байгаа. Хүчин энэ нэвтрүүлгийнхаа одоо энэ удаагийн дугаарт Руэн эмнэлгийн Каннам салбарын одоо нарийн эмнэлгийн чвэж нэмчийг оролцуулж та бүхэндээ ярилцж байна. Төвшөлт нь ганц асуудал асууя яриа өгөх. Ганц ганцаар яасан асуучих ба. За 마지막으로 한번 질문하고. 아까 그 수술 관련 얘기를 많이 하셨는데 그러면은 제가 생각하기도 그렇고 이제 당연히 보시는 분들 중에 이제 아기를 한두 명 이상은 한 여자분들이 이제 보고 계실 거예요. 근데 네. 그런 분들이 그러면은 그 뭐 질 관련 수술을 아기 낳는 여자들마다 다 해야 되나? 나는 해야 되나? 무슨 심상이 무슨 그 어떤 경우에 권유를 들으는지 어떤 여자들이 하면 좋을지 좀 얘기해 줘 줄 것 같아요. 그렇죠. 이게 저 와이프도 얘기를 낳잖아요. 네. 근데 저도 생각할 때 솔직히 말해서 우리 와이프도 해야 되나? 안 해도 되나? 이런 생각이 들더라고요. 맞아요. 이제 저희 산부인과에서 여러 가지 질환을 본다 했어요. 그쵸? 예. 검진도 오고 예방하러도 오고 불편하면 오시는데 사실은 이제 주관적인 게 너무 많이 작용을 해요. 내가 아기를 낳고 나는 불편한 게 없어요. 네. 부부관계도 되게 좋아요. 그리고 아무것도 나는 행복해요. 그러면은 안 오셔도 돼요. 검진만 잘 받으시면 되는데 뭔가 다른 거를 느끼실 거예요. 조금 어떤 분들은 바람 빠지는 소리가 난다거나 아니면 상대방이 잘 만족을 못하는 것 같아요. 아니면 느낌이 조금 떨어지는 것 같아요. 그리고 아까 말한 것처럼 뭔가 아래로 빠지는 느낌이나 소변이 새는 것 같은 느낌이 들어요. 이런 것들이 많이 얘기를 하시는 거고 사실은 본인이 그걸 느끼면서 나의 파트너는 괜찮다고 하는데 내가 너무 자존감이 떨어지고 좀 우울해요 라고 어디 말씀을 못하고 오시는 분들도 있어요. 그래서 이제 오시게 되면 제가 그거는 같이 보고 편하게 상담을 해드릴 수 있으니까 또 여기 여자 원장님들이 많으시니까 수술을 할지 할지 결정하는 데 도움을 줄 수 있고. 그렇죠. 많은 방법. За ер нь бол ийм юм байна шүү дээ. За эмэгтэйчүүд бол яг гоо төрсний дараах ингээд төрсний дараа янз бүрийн одоо ингээд сэтгэл зүйтэй ингээд байдгаа гэж хэлж ин тийм ээ. За гэхдээ ингээд бэлгийн харилцаанд ороход за эсрэг талын хүмүүс маань одоо ингээд зүгээр юм шиг байгаад би өөрөө ч гэсэн зүгээр юм шиг аз жаргалтай ингээд байвал зүгээр гэж бодож байгаа боловч өөртөө мэдрэмж төрдөг гэж шүү дээ. Жохон таагүй мэдрэмжүүд. Жишээлх юм бол сая ингээд доошоо юм гарах эсвэл яг бэлгийн харилцааны үед одоо ямар нэг одоо салхиж байгаа ч юм шиг юу хий гарах ч юм уу тийм мэдрэмж авах. Дээрээс нь өөртөө тийм жоохон сэтгэл ханамжгүй байх. Миний бодлоор тийм бодлого байхгүй. Одоо жишээ манай эхнэр ч ихэд өгөхөд одоо олон төрсөн юм аа диплом байж тийм ээ. А гэтэл одоо миний бодлоос үзэж байгаа хүмүүс адилхан байхгүй. Одоо ингээд төрсөн энэ одоо тэгэхээр ингээд хүнсрийг буцааслаа юм байна шүү дээ тийм ээ. Энэ нэмэх мэтлийг ямар эмэгтэй хүн хийх ёстой юм. Үзэж байгаа хүмүүс багтаа би хийх ёстой юм болов уу? Хийхгүй байж болох юм болов уу? Ч гэдэг юм уу. Сая би ярианаас надад тийм бодол төрж байгаа байхгүй. Манай ихнэр тэгвэл мэтлийг одоо хийх шаардлагатай юм болов уу? Хийхгүй байж болох юм болов уу ч гэдэг юм уу те. Яг ер нь ямар эмэгтэй хүмүүс хийх бүгд зохивчтой вэ гэдэг юм тодорхой болгоно байхгүй. Тийм яг өөртөө аягүй тийм таагүй мэдрэмж авч байгаа тийм. Өөртөө би жоохон хамгийн ихний юм бол тийм биш дээ. Ерөөсөө эмэгтэй хүн төрснөхийн дараа өмнөшгөө биш. Өмнөшгөө өөртөө бас хамжгүй байх тохиолдол гэж тийм үү? За дээрэс нь эсрэг талын хүн манаас жоохон сэтгэл ханамжгүй юм шиг мэдрэмж надад төрүүлдэг байна. Дээрэс нь бас өөртөө тийм мэдрэмж төрөнөлтэй эмэгтэй хүндээс би ингээд өмнөхөөс арай өөр байна ч юм уу те. Дээрэс нь өөрт нь яг хинт ч мэддэхгүй одоо ярихад аягүй тийм хэцүү ер нь проблем дийлэх эмэгтэй юм чаа тийм. Тийм үед болохоор хизээж хамаагүй эмчтэр ирээд ер нь надад нэг ийм төрлийн нэг ийм проблемууд байна. Яг юу хийх ёстой вэ гэдгийг ингээд хинчээс асуух юм бол надад нэгсэндээ хаалгаад ингээд мистэс хийхүү одоо ингээд энэ хүүнийг болгон дээр нь харуулаад ингээд гэхдээ сая миний хэлж миний бодлоор болвол тэр ярьсан шалтгаан донд нэг зүйл байлаа шүү дээ. Тэр юу гэхээр нөгөө төрсний дараа
шээс судрах тийм ээ. Тийм. Өөрийн мэдгүй шээс авирдаг. Унаас давсгацаад гарах гэдэг. Шээс гэж ярьдаг шүү тийм ээ. Шээс задрах шин тэмдэг илэрсэн энэ төр бол зайлшгүй шаардлагатай байж би ойлголоо. Тийм. Тэр бол өөртөө тийм. Хийхгүй байх нь одоо эмэгтэй хүнд өөрт нь аюул тийм сэтгэл ханамжгүй мэдрэмж өгч байгаа байхгүй юу? Тэр нь болохоор зүгээр л нэг ангийн амьдрал дээр бас биш гэж штэ. Бэлгийн амьдралд ч гэсэндээ ер нь жоохон тийм проблемтай санагдаж. Доош ингээд нэг юм унжаа тугаа юм шиг тийм Тийм, ээ. мэдрэмж. Судраад татаа тугаа юм шиг бас тийм зовоод өдрөж эмэгтэй хүнд өгдөг гэж хэлж байгаа. Өөртөөс аюул сэтгэл ханамжгүй байдал үүсгэж гэж штэ. За энэ ийм юм тохиолдолд одоо үсэж байгаа эмэгтэй хандж хэлэхэд тийм ээ. Одоо тэр талаар бол нарийн мэрэгчлийн эмчээс зөвлөгөө аваад та одоо хийх шаардлагатай юм уу, хийх шаардлагагүй юм уу, хийсэн тохиолдолд яах ёстой бодлоо нарийн мэдээлэл авч болох юм байна. Дээрэс нь үзүүлээд зөвлөгөө аваад дээрэс нь одоо энэ ч гэсэндээ яг тэр авсан зөвлөгөөнийхөө дагуу юм чихээ бас хэлэх болно. Хаалгаандаас орж болно гэж юмш маань хэлж штэ тийм ээ. Бас юм аягүй гоё хөгжөөд аягүй гоё болсон байна тийм ээ. Ер нь бол Их шинэ юм сонин сонтой юм сонсож авлаа, сурч авлаа гэж. их гоё цаг байна. За. 어쨌든 저희 그 시청자분들한테 로엔 산부인과 병원에 대한 그리고 여기서 산부인과 병원이라는 곳에서 하는 진료 뭐 여러 가지에 대해서 정말 많은 정보를 드린 것 같아서 네, 뭐 감사합니다. 또 너무 많이 얘기를 하면은 또 이해를 못해요. 오셔서 직접 오셔서 자세한 얘기는 이제 오셔서 저희 최 원장님 만나고서 이제 문의하면 될 것 같고요. 이제 마지막으로 이제 그 저희가 안 물어봤다라든지 아니면 꼭 이거는 이제 얘기를 해야지라든지 이렇게 생각했던 것도 있었다면은 마지막 시간을 원장님한테 드리겠습니다. 네, 제가 항상 되게 많이 느끼는 거는요. 여자들이 와서 마음의 위로를 얻어야 돼요. 근데 산부인과를 오기를 참 힘들어 하거든요. 그거를 편안하게 보듬어 줄 수 있고 믿을 수 있는 병원이 저희 로엔 산부인과입니다. 그래서 뭐든지 힘든 게 있으면 오셔서 말씀하시면 좋겠습니다. За ингээд нэвтрүүлэгт энэ удаад Руэн эмнэлгийн одоо Gangnam Төс салбарын нарийн мэрэгчлийн эмч Чоэш эмчийг болж оролцуулсан. Төгсгөлд нь та одоо хэлэх үг байна уу гэдэг төгсгөлийн одоо нэг минутыг эмчтэй би үлдээлээ. За эмч маань хэлж байна. Ер нь бол эмэгтэй хүн эмэгтэйчүүдийн эмнэлэгт ирээд гарахтаа бодвол тийм ээ сэтгэлийн гоё тийм тайлбарлыг тийм ээ тайвширлыг одоо шинэ аваад ингээд гарах ёстой гэж би бол боддгоо. Манай Руэн эмнэлэг болвол одоо өсгөчүүд та бүхэнд бүхэл талаар сэтгэлийн тайлбар одоо тэр ханамжийг бодуулсан өгөх бэлэн байна гэж хэлж та бүхэндээ ихэд лалнаа. 자, 네, 이렇게 귀한 시간을 내주셔서 대단히 감사드립니다. 감사합니다. 정말 귀한 정보를 많이 주신 것 같아서 혹시나 또 이렇게 궁금한 거 사람들이 많으면 네. 제가 다시 한번 연락을 드리도록 하겠습니다. 언제든지 뵙게 돼서 너무 반가웠습니다. 네. 자, 행복했다 마시고 이랬다. За, За ингээд өдөртөө сайхан цаг. гоё одоо өдөр болж өнгөрлөө. Ингээ Руэн эмнэлгийн хамт олсондоо бас гоё баярлалаа гэж өсгөлтийн та бүхэндээ хэлье. За ингээд зодоос улс монголчуудын мэдээлэл нэгдсэн сайт олондоо.com сайтаа та бүхэн хамтдаа байгаарай. олондоо.com пэйж хуудсан дээрээ лайк тас нэгдээрэй. Баярлалаа. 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 Баярлалаа.